Дотны мишиж зуураар би зурга. Umbrella Music. You're watching Umbrella Music. Сайн байцгаа нь үзэгчтэй. Сайн байцгаа нь залуус орой минь төргий. Umbrella Music хөгжим мэдээлэл хөтөлбөр 7 өдрийн хамгийн ихэнд 2-р өдөр танд хүрдэг. Өнөөдрийн энэ дугаар бол өмнөх дугааруудаас нэлээ онцлог. Бид хэвчлэн мэдээ мэдээллийг та бүхэнд хүргэдэг байсан бол энэ дугаар маань дотн бүх нэр дүүрэн гэдгийг онцлоё. Нэр марцнаас танд өнгөрсөн ч гэсэн гигэ хайрын өдрийн баярын мэндийг хүргэе. Баяраа сайхан тэмдэглэж өнгөрүүлсэн үү? Ингээд Music нэвтрүүлгээ дэлгэцэн дээр тус угаад үзэн үү? Umbrella Music хэллээ. Ингээд та бүхэнтэй Монгол Улсын соёлын төргийн ажилтан Дуучин Байсдаг уулзъя. Ирэх сард Дуучин Байсда уран бүтээлийн том хэмжээний тоглолтоо үзэгч фэнүүдэд Монголын арт төмөндө хүргэн уран бүтээлч маань нэлээд заг байгаа. Гэхдээ дотн сайхан яриаг бидэнтэй өрнүүлсэн. Umbrella Music. Umbrella. Ирхэм үзэгчтэй Music нэвтрүүлэгт хамтгаад баярлалаа. Уран бүтээлчгээ та бүхэнтэй уулзуулах гээд өнөөдөр хэдийгээр энэ үдэш одоо яг цаг 12 цаг болж байна гэвэл та итгэх үү? Шөнийн 12 цаг болж байна. Тэгэхээр яг энэ 12 цагт ажиллаж байгаа уран бүтээлч Монгол Улсын соёлын төргийн ажилтнад очин байс та. Байлаа. Тэгээд энэ хүндтэй цалаар ингрэ мэлээгээд удаагүй байгаа шив шинхэн байгаа гэж хэлж олно. Ингээд Оройн төргийн танд. За баярлалаа. Оройн төргийн Umbrella-гийнхэн та бүгдээрээ Umbrella үзэж байгаа үзэгчдээ бүгдээрээ Оройн төргийн. Миний хувьд л энэ хүнтэй уулзах нь хүсэл мөрөөдөл байсан. Тэгэхээр өнөөдөр бас өөрийнхөө хүсэл мөрөөдлийг биелүүлээд хамт ингээд сайхан дотн ярилцах болсон дэх баяртай. Umbrella нэвтрүүлэг, Music нэвтрүүлэг ер нь ихэвчлэн уран бүтээлчтэй тэр бүр дотн ярьдгүй зөвхөн уран бүтээлийн сонь сайхныг хүргэдэг. Энэ олон жилийн хугацаанд уран бүтээлээ тойрвсаар л байна. Энийг хэрч хүч ер нь хаанаас ундраад байна? Ер нь бол их баярлалаа. Бас тийм шиг одоо бид нар та нарыг жоохон багтлаа одоо дуулаад ингээд явж ийлээ. Яг ер нь бол хөгжим уран бүтээлийн энэ ирч хүч гэж ярьж байна те. Энэ бол мэдээж хэрэг одоо хүний сэтгэлтэй холбоотой, хувь хүний. Би бол яг ер нь энэ хөгжим сургууль сураад ингэж орсосоо ширнэ. Ер нь хөгжим гэдэг чинь нэг бодлын бас өвчин юм шиг байна. Би тэгж боддیں۔ Тэгээд өвчтөл яваад байгаа шүү дээ. Ер нь бол тий. Өвдөд хизээч итгэхгүй юм бол өвчин. Энэ бол явандаа бүр улам одоо гүнзгий ирэх юмсан гэж л одоо их боддог тоо. Тэгээд яг би бол өөр хүүхд байхаас одоо Италийн Санремо за ялангуяа Оросын эстрадыг бол бид нар сонсож өссөн. Тэгэхээр зэрэг энэ одоо мэрэгжлийн энэ одоо гоё төнгөрнүүдийн хөгжим урсгал одоо бид манад орж ирээд тэгээд цаашлаад одоо соёл эрдэнэ Баян Монгол гээл те одоо Харанх хурд гээл одоо бидний одоо өргөө айцэм гэдэг юм одоо энэ хамтлагуудыг одоо бидний сургаж энэ хүмүүс л одоо бидний ийм болсон доо юу нэр өгөхэд бол одоо энэ дээд үеийнхэн одоо манай Монголын рок попын гайхамшигтай хамтлагууд харшийн харшиж хамтлаг байдаг хэмжлэгт энэ хамтлагуудын одоо үлгэр дуурайл одоо тараасан халдварлсан өвчнөөс болоод одоо ингэ насан туршийн юм өвчтөл яваад байгаа шүү дээ. Ер нь бол Оросын алдартай дуучин Киркоров энэ талаар та сонссон бах тий. Киркоров бас одоо сэтгцийн юм тайч гэдэг юм уу те бас имлгүүд тэгж ярьж байгаа штэ хит ингээд нэг өвчснээс болоод сэтгүүлч задлаа гэдэг ч юм уу те тий бас нөгөө хин Наоми Кэмпл энэ төрч бас яадаг штэ те үүсгэж танаа тоддаг ч гэдэг юм уу гутлам гутлам шидтгээ те энэ бол юу л да бас мэдээж одоо урлагийн хүмүүс бол бас хүмүүлийн болох те зэрэг уурал нуцаарлна тэгэл одоо хүн тохиолдог одоо бүхэл сэтгэлийн хөдөлгөөний одоо альч хэлбэрүүд бол байгаа штэ тэгэхээр бол зөвхөн хамгийн гол нь их би Киркоров тэгж бодож байгаа их удаан өөрийгөө барьсан байна тий барьж явдаг тэгээ чинь орсод бол Алла Пугачёвын тухай тэгээ үнэхээр хайртай байсан юм байна л дээ тэгээд Алла Пугачёв бол гас хос салснаас хойш бол угаасаа юм байнга юм кристтэй ер нь хүнд байгаа тэгээ уран бүтээлийн яриага төр паузлэ гэж бодчихлээ ядар чинь удаагагүй юу таны охин нэлээд том болчихжээ тэгээд жоохон байхад анх охноо төрөхөд их баярлж ирсэн баг одоо том болохоор ямар хүнтэй найзлах бол нөхөр нь ямар байх бол мэдлэг боловсрал гэж зөндөө зүйл таны талаад эргэлдэж байгаа. Тэгэхээр охины хад тоохгүй. Миний ч одоо 11 хоёр толдо одоо цаг хугацаа их хурд юм. Тэгээд охин маань
сургуультай сураал хичээл нэг хийгээл явж байгаа. Тэгээ аавахын концерт үсэн 11 сар болсон. Тоглолтыг хийж үзсэн. Тэгэхээр тэрүүгээр бас Амбрелла бас гарч ирсэн шүү дээ. Тэгээд тэгээд яг хэнтэй холбоотой байгаа. Тэгээд яг манай аав тоглолтоо аав тоглолтод хэцээж хоцордгоо өргөлж бас нэг дэмждэг л одоо дэмжиж шүү дээ. Таныг их найз зархаг олонтай хүн гэж их гоё үг байдаг тий. Олонтай хүн гэж ярьдаг. Тэгэхээр таны үеийнхэн одоо их мундаг альбом тушаалтай ихэнх нь хэдийгээр урлагийнхан ч гэсэн ер нь бол их байр сууриа сайн эзэлсэн гэж ярьдаг юм билээ. Та үеийнхнийхээ талаар ярихгүй. Өө би бол өстой гоё асуулт байна. Тий, миний үеийнхэн бол одоо үеийнхнэр хүн чи бахарах хэвээр байхгүй. Манай бидний өнгөсөд төрүүлсэн одоо социализмын тэр цаг үе тэр бол нийтээр гоё байж чаддаг байсан л бас зүгээр өс юм болов уу гэж бод. Хин нэг нь чи муу чи сайн хэдих ялгадаг уу. Саяхан болтол би өөрийнхөө нэг найзыг аюу том дараг болсныг саяхан бас мэдлээ. 1950 тий захирал даваа баяр бол битээр бүр нэг ангийн 45 дугаар сургууль бүр нэг хамт нэг ангид одоо 3-4 жил хамт тоглож өссөн. Миний 1-р ангийн найз байсан. Тэгээ би ерөөс 1950 гээл одоо хичнээн жил бид нар сонсоо явж байгаа юм нэ. Тэрэн дотор одоо миний найз сууж байгааг би мэдээгүй л явсан юм байлээ. За дээрэс нь одоо манай миний одоо бас хамгийн бахархаж явдаг зүйл бол багшин сургуулийн хөгжмийн ангийнхан маань байгаа. Монголын хөгжмийн одоо энэ урлагт бол багшин сургуулийн хөгжмийн анги шиг одоо их өв санг бүрдүүлж чадсан. Ямар нэг юм чигээр одоо багшин сургуулийн хөгжмийн анги төгссөн хилтер хий те одоо гэж ярьдаг шүү дээ. Одоо тийм сургууль төгссөн хүмүүс бол одоо Монголын айл ч өнцөг болон үрд үнтэй. Улс орныхоо одоо ялангуяа одоо урлаг соёлын салбарт бол хичнээн сайн амжилттай ажиллаж байгааг бол харахад бол үнэхээр энэ сургуулийн энэ хөгжмийн салбарын гайхамшиг бол мэдэрч болдог. Тэгээ би энэ сургуульд төгссөндөө үргэлж бахархаж явдаг. За тэгээ манай ангийнхан бол гайхамшигтай шүү дээ. Аран жиров шиг арзаг төрөө гэд байгаа. Тэгээ миний найз одоо төрөө аран жиров шиг халуун битүү бас нэг анги. Одоо 8-9 жил хамт оюутны амьдралыг тууллаа. Халуун маань бол одоо Монголын рок попт өнөөдөр ямар одоо төвшөнд явж байгаа би одоо найзаараа хүн яалцж байгаа бахархдаг яа бахархж явдаг. Тэгээ битүү чинь нэг танилцсан охиныг хамт битсэн хоёр шүү дээ. Тийм би анх халуунаа танилцсан охиныг хөөгийг авчиж бол тэгэл халуун маргааш нэрсэн чинь ингээд дууг нь өчтсөн. Танилцсан охин танилцгий гэл энэ болж гэнэ үг л битээр одоо оюутан жоохон хөөгтүүд багтаал ингээд бичээсэн дууд өнөөдөр ингээд энэ тоглолтод ингээд оролцоход надад хамгийн их захиалга авч байгаа дуу маань энэ дуу байгаа. Манай эргэн дурсгын бүх дуучд бай. За манай ангийн Заги гэж одоо миний одоо харвагын бас найз маань хөгжимшин. За их олонтой гэж хэллээ шүү дээ тий. Энэ бол магадгүй одоо миний өөрийн нэг бас багын хүмүүжил гэж магадгүй. Тэгээ нэг одоо бас нэг 10 жилийн өмнө би их сайн санд тий өөрөө их тийм одоо юу гэдэг ятарцсан одоо нэг хүн одоо бас ир хүн бас тийм юу гэдэг л та ялангуяа урамт хэлчих хүн бол цочмог готрдаг үе байдаг юм байна лээ. Тэг би нэг тэгцэн сууж байхдаа нэг зургатаар нэг фонцгийн цагаан гой нэг лекц сонсч ирсэн байхгүй юу? Одоо ерөнхийдөө чинь зөвлөх хийдэг. Фонцгийн цагаан гой нэг ярьж ирсэн тэгж хэлж ирсэн байхгүй юу? Одоо бол ганц хүн те одоо тодордог те ганц хүн одоо бүх ачааг үүрч бүх ажлыг хийдэг бүх юмыг ургэлжлүүлдэг. Тийм лидер нь одоо хийдэг таамаглаж болсон даадаг байсан бол одоо энэ бол тийм цаг үе биш ээ. Харин одоо бүгдээрээ нийлж те олон хүн байцсан маа олон хүн зөв байрлж зөв ингээд юм байж чадах юм бол энэ бол маш хурдан цаашаа явах юм нэг юм шүү гэдэг. Ийм утгатай хэлсэн юм гэдэг. Яруу санаас гардгүй юм тийм.